Мэдээгээ хэлэхээр ам цангаад байдаг юм чинь гоё сахаргүй сүүгээ уучихдаг юм уу? Энийг аймар их ууж байсан. Нөгөө аав ээж дандаа авч өгдөг гэсэн байхгүй юу? Тэгээд л уудаг байсан. Сайн байцгаана уу хүүхдүүд, хөтлөгч нас Эрдмэн. Өнөөдөр би та нарт сүүний талаарх мэдээлэл хүргэнэ. Сүү хүний биед ямар ач туслалтай болохыг та нар мэдэх үү? Сүү нь хүний биеийн шаардлагатай амин дэвнүүд болох кальци, витамин D, уураг зэрэг байдаг байх нь. 200 г сүү ууснаар цусны эргэлт сайжирч, тэжээлдэг бодисуудыг олж чаддаг байна. Сүү ясны сэргэлттэд маш сайн бүтээгдэхүүн юм. Мөн үс, шүд, арьсны эрүүл мэндэд нөлөөлдөг. Ялангуяа сүү нь тайвшруулах үйлчилгээтэй байдаг. Нойргүй талаасаа сэргийлэхийн тулд орой заавал нэг аяга сүү уугаарай. Өдөр бүр сүүгүй байх юм бол өндөр болоод эрүүл шүдтэй болоод эрүүл биетэй болдог шүү. Хүүхдүүд, амин дэмээр баяжуулсан Baby Shark сахаргүй сүүгээ өдөр бүр уугаарай. Өнөөдрийн мэдээтэй хамт байсан баярлалаа. Хөтлөгч Насан Эрдэнэ байлаа. Баяртай. Юан цангачлаа. Балга бүрт баяр хөөр. Сахаргүй сүү. Baby Shark.